та юу цан залуусаа хоохон тоо байна. Өнөөдөр Minecraft тоглох байна. Welcome Matakai. Ха. Тэ ямар ч та чаар тоглоагүй тоглоом тэгээд тэл одоо мен чин дүнгийн бастай геймплей эхлүүлээд удаагүй юм чи. Minecraft дээр тоглож байгаа бас. Тэ ч юм болоо гэж бодлоо. Тэ та бүхэн тоглон сууж таалан соёртно. Манай хоёрын зовлоно. Тэгээд одоо хараа сууж та. Minecraft. Тэг ялц яар чи яа. Гол гол юмнууд эхлэх ялцыг явч. Оо шууд ингээд зомбид эхэлж чаана. Аа шууд орой болчих. Хоёлын скелетоноос тол авах бол лайт юм биш үү скелетон ч. Оо энэ бахан ямар ядраас дуурд юм бэ? Үж байгаа баа. Оо. Сэлэн бийж байгаа даална. Бин дээр аллах гэж. Амтгаж гайгүй нүүрс болж авлаа. Хоёул юу шууд ингээ ухаан авчих юм уу? Йоо. Зүгээр надаа хоол байна. Окей. Хоёул амдэр, хоёул амдэр чинь. Одоо нэг дөрвөлж байх шин сүур байх шин гөрмөр. Юу байруул сонирхолтой чанад. Амдрах газар маар юм жоохон тасархай болох юм шиг жоохон далаа донд мөн лакшур яа. Хоёлынх нь гэр бүл үүсгэх байх хэрэгтэй юм да. Йоо, хоёлаа гэр бүл орох юм биш. За одоо эмэгтэй хин эмэгтэй болох одоо хайч болж байгаа шиг. Тэр нэг зомби ирчих. Йоо, цөхөж. Оо, ийм холоос цогт юм аа. Ой би баруун ухлаа ой. Ийм холоос цогт үйс юм. Оо, нөгөө нэг барта жижиг гэн. Наа, таарай. Е. Юу болов? Ухчлаа шти. Ийм чаг цогт юм уу гэж. Нэг амьдрах газараа барих уу даа ойлаа. Таавдаг энд амьдрахгүй шүү. Харин энэ угаасаа жоо мяа газар байна. Арай нэг гой газар бол. Арай нэг гой. Тэ. Бичлэг хийхэд нэг гой үзэмжтэй газар. Энд чинь модонч гэсэн үзэмж юм. Чи юу л энэ баг гэх юм? Баг нь KFC шүү дээ. KFC. Where are you now? Where are you now? Би аюуна. Аюуна чи хайцсан бэ? Аюуна. Би намуна. Чи бүр нама уух юм уу? Ээ боо. Хойло зав хийгээд явах юм уу? За хойло гараман клик маш. За. Хамт сууж болдё. Болно шүү. Оо ятста. Одоо энэ ингээ хойно ингээ гой дууд. Аа. Би Титаник. А Титаник дууд авчицээ. За, намайг ки тавиара. Нар жаргахаас өмнө хоёулаа байштай болчихгүй бол үгүй шүү дээ. Чи би ямар сайн жолоодод гээд бай. Эйч. Анас ч одоо юугаа олж амдэрнэ гэж. Энэ ихтэй бүр арай л амар классиктэй нэ арай хурдан ингэж одоо хурдан сэлдэг ямар амар хөвгчсэн гартай байж ч тийм ингэж хурдан за энэ бүгд юм аа амар хүч хийдсэн шүү дээ харин тийм ямар ч компьютер ус тээ тийм хин нөгөө хит авахгүй шүү дээ хэдэн мянган ТНТ билээ дэлбэлсэн чинь нөгөө график карт нэвчлэн шалтгаад байдаг ямар ч график карт гацчихжээ шүү дээ За бүр хитрэ явчихваа. Би энд юу ич? KFC ич. За би жоохон тансаг юм идэв л дээ. Жоохон стейк мэйк. Аа. Аа. Бач ятарсан байна да. Тэгтээ нэг сайхан ясны шилтэй. Ойрхон дэлгүүр олдвол хоёулаа нэг бонус өгч. Аа яг гойшоорач. Ясны ямар ч үйл ашиглаж бол бидэнд жоод байгаа бол.
Чадсан байна уу, өссөн байна уу, ядрагаанд орсон байна уу, бонус уу, яваад гэж. За хэрвээ бонус уу бих үзчихэе вэл айдр гэж ивент Үгүй төрүүлэх л шүү. та хэрвээ та өчигдөр нь шоу бодож, шоу сонсоод шартаж байвал эсвэл та гэдэг ажлын эцэст ядаргаанд орвол та бонус уу дэлгүүрээс хамгийн ойрхон дэлгүүрээс олдон аваарай. Баярлаа. Баярлалаа. Тий бай. Мэн нуу реклам хийчих юм шүү. Аа, я наваа ер нь бонус уу ажил авах хэрэгтэй. Тамаг орог ажилд авчих واخа. Би таглч хийгээд дорно гэж. Би баг орчин дөө. Спонсор бонус уу. Сайн дөө шот фристайл явуулаа шүү. Аа. Ямар ч бичиж тэмдэглэсэн юм байхгүй шууд. Шууд тэр даруйда фристайл шууд гарна. Намайг туранхаа содоо гэж дууд. Аа. Намайг цагаан төгөө гэж дууд. За за ойлаа энэ авир нэг байрлах юм. Түртэй байрлах юм. Түртэй юу? Тэгвэл тэр морь харагдаж штэ тэр дээр уулан дээр. Жохон дэшээ барьч. Бас жохон хай граунд аваад те. За намайг хамгаалаараа би байж мэ. За. Би чинь би хамгаалаа гэж бодд байна. Яг одоо нэстэ хаалт чинь бэлдээд үгүй зэ. Аа, мундаг ихнэр. Төхөр гэж. Тэр оса. Одоо би гэр орныхаа ажлыг хийж байна. Аа, би хар ажил хийж байгаа зү. Аа, юу хөрхэн авсаар юм биш юм. Яг л хүрлээ. Маа, хаал хайлаа шүү. Шаарцсан. Кепс, кепс, кепс. Би жоо мод олоотах. Энэ юу зулцсан зомби юм уу гэсэн юм уу? Зал. Чамтай ярь, чамтай яриатай. Тол. Зал, зал. Зал, зал. Би амар хотолсон юм. Тэр тэр. Амар мөч хоттод болтой. За би өстө хамгийн анхны байшин гэсэн шиг сайхан цараа муутай байвч. Ажил дээрээ дээвэр тайхна да. За бас хөөе. Хөөх бас юм зүм холиод н хөөх цэгцтэй өчч. Бага 3 блок ашиглаж байна. Энэ крэпер байна. Энэ нөгөө ногоон дэлбэрдэг гранат байна. Гранатн зомби. Ногоон террорист байна. Энэ ихтэй үн террористтэй. Байшин байшин гэж үг дэлбэрдэгтэй. Аллаха акбар гэж байгаа л. Аллаху акбар. Мөр илүүдэхгүй. Ээ. Би нөө суудгаар дарж доош шагарч чад. Гурууга дарцсан. Яа. Эндер мэн байна. Нүдрөө нь харж болтгүй сте. Аа. Та нааш шагаад мөн авч. Яа, нүдрөө нь харж болсон ш. Ээ. Ухцаа. Та хаан сэрж байгаа бол. Ее, нөгөөт дээрээ сэрж чад. Авш юм аа. Би нэг шифт дээр гүгэж байгаа байхгүй юу? Да ихтэй би олчихно хаа нгаага. За, аль навцсан. Ба нар гингиш дэш харагч гэсэн хэрэг ч чинь анц. Бас баримжаа ойш. Баримжаага бас нарнаас аваад байгаа штэ. Юу тосгон руу ороод ирэв үү? Аа, энэ хатны баруун талаар явсан штэ. 2000 years later. 3000 years later. Эсгэлтэн. За арай гэж ингэж олтчаад үхүүл үстэй. Нэрэл тайл байна. Бараг ихнээсээ эхэлхөө гэмээр. Харти. Оо харцсан шүү байшингаа. Энэ цонхтой мөмстэй. Тэгс чи биш гэж наахгүй те. Юу хаа юун цоох би цоохгүй. Ин ороод ирээ юу барьчих вэ гэж. За, welcome to game. Йой. Юу гачээ аа татлаа. Гай биш. Оо, ор моролсан классик штэ. Классик, классик. Дөрөв ортой. Хаан мондмор, хөлн дондмор, нөө толгой мондмор. За, хөлн дондч гэж. Ороод. Оо, наа хөлн бүлээ угаалтаач. Надын арлын энэс ингээд цонхт ши яа яа. Мэ. Зомби нүшлтрийг хараал. I'm going to talk with you. За одоо би нэг байшин бирч таажуудаа залгуулаа те.
За байшин байна гэж. За би бол зүгээр л мод цатараа бич. Энэ хитээ яг хөрхөн дүү байшин байна тэр гэж байна. Яа за би өөстө үндэ өөр хат рекордлж байгаа үзүүл мал санагдчихлаа. Би өөстө юм юм болж байна. Юм юм болж байна. Тэгээ за үзүүлчтэй дараагийн бичлэг дээр би POV гоо үзүүлнэ цай. Дараа рекордлно. За би унаад өгчихгүй бол нэг айтайх юм чи. Одоо их дундсан газараа төрдөг үстэй. Тэгээ тэр онт цай би одоо наач л өрнө л дөө. Эч зомби моо тагчихсан уу? Тавч. Я сургуульд яваач мод таж байгаа нөө тэгш. Жичих юм болоо. Муу жижиг юм ийм урт очих гэдэг яа тий. Эш өглөө шүглээ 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 байшин руу орохгүй байшин. Би жижиг юм алчдахгүй гэж. Би дэше маш удаанаар очиж л байна. Очих гэсэн чамаа мөрөөд зур зугтааг ш. Энд чинь ямар ухтгүй юм бэ? Ал наатах. Эд. Начис тэ өгдөггүй хог шүү дээ. Шууд орж ирсэн гэх юм. Яа дээ чи орондоо хоол идчихээс сонссон уу? Я тутул хийсэн байна. Өөх чи чи модоор гүйлгээд байгаа юм шиг. Рогоо гайж байна. Чи миний барьж байгаа гэрт. Заавал хог хайдаг нь яаж. Хогийн функ гэж харагдаад байна. Би парич гоё бодтой ирж чадчих чам. За бас тийм юм да. Надад яг наач л хэрэгтэй байсан. За надад эйс хэрэгтэй. Эйс олчих өтер. За би дүүл хийсэн байлаа. Юунд явлаа? Хэлсэнд. А окей. Би нэг виллеж олтлаа. Эндээс сулхай ажил хэрэг юм яваа. Виллеж гэж хаашин гэртээ тийм ойрхон мэдчих байгаад байна. Байн, байн. Where? I don't know. Hello, Mari. Horsey. Өссөн битгэш. Би талх болсон. Ямар тач гэж. Халах ургайлсан. Тэгээ дөрөв фон. Тэгээ цонхноос ч анхааралцвч. Би их ажилласан ком. Энэ сэргээ гоё шил болгооч. Харин тэ угаас шил болгоч гэсэн. Тэгсэн чинь би бас амьд жоо гэдэг юм хэлсэн юм уу? А энэ эренгүүдийн авах юм байна л да шил ихтэй. Yeah, beautiful. Yes. Yeah, beautiful. Yeah. За энэ хэсгийг ч одоо цонх болгоё яах вэ те? Би харах чи байгаа ш. Би намайг л харна. Тараа ирчих нь орж ирчих нь шүү дээ зөвөрд. Аа. Би нэг гой байшин мэрсэн байлаа заа юу. Тараарай. Окей. Сюрприз байшин мэрсэн байлаа заа юу. Сюрприз. Шиприз. Шиприз. Ай. За ингэж агсарахгүй шин. Экс нэ. Танаа гэдэг яаж орж гарддаг гэдэг. Би яра хаалганыхаа юг бодвол захаалга тэгээд ингэж хийчихсэн цай. Энэ болон энэ. Тэгснэ ингээд хаалга хийчихнэ. Найс. Тэгснэ. Энэ шатар эмчээ нэг шат хийчихнэ. Тэнгуут энэ шатар дээшээ гарчихнэ. Аж хоёр дахь юм уу? Yes. Найс.
За яа гэснэ. Окей. За. Оо. Бараа хортой дэрш. Ой. Ай. За нэг дахин ороо нүлэж ирэх үү? За тийг ороо нүлэгий. Тэгээ яван дээр redstone олж байгаа тохой. Тэгээ цахилгаан гэрэл хийж байгаа тий. Ардзэтгтэй. Тавшлуур дарж гэрлээ асаж байна. Оо, nice. Very good. Very good, very good, very good. Оо, ор морны ус. Юу гоё таарсан штэ. Аа, гоё лээ. Ингээд цонхоор арсан юм зэрэгчтэй. За юу тийч нэг гаднаас яаж хайж байгаа юм бэ? Окей, за нэг юм хөл харъя. Скриншот л жаавал. За нэг газар зогч унаа шаардаа. Ой. Ой, махны төлөө өгөх гэж байна гэдэг тийм нэг зураг хийж чадах байх. За. Хаши өсөрч байгаа зураг гарах юм уу? Го. Чи нинийх яа. Би махны төлөө байна гэдэг. Оо, авчдаг ш. Ой, чи жоохон ирмэг дээр нь. Оо, бүр хаяач харам. Ажи би жоохон ойр татгай. За, энэтэй. За, за гайс ямар тач нэг иймэрхүү байшин болж авлаа. Дараагийн парт бас бид хоёр бүр гоё. Гоё олгоол явчихна да. Чимэглэл. Тэгээ тог захир харуулаад дараагийн партнер бас энэ шатмат хийчихвэл те. Оо, унж өгөх гэж шүү дээ. Ярьж хагаад. Шат тавих шалтгаан маань сайн бол харагдлаа. Харин те, шат тавих шалтгаан маань харагдлаа. Ямар ч та ч ингэдэг нэг шат хийчихнэ. Тэгээ энэ хоёр байшингаа нийлүүлэх санаатай ба. Бараа гоё юм харагднаа. Yeah. Боломж гаруул тэгээл ер нь явцын донд бас энэ байшингийн хөнгөгч өөрчилж болно. За тэгээ та бүхэн бичлэг таалагдсан бол subscribe дараад бас хонхон дээр дарснаар миний бичлэгнүүд яг цаг алдахгүй таад notification олоод орчин. За тэгээд бичлэгэн дээрээ бас лайк тараараа таалагдсан бол хэрвээ сэтгэл бич бол бас сайн байна. Ямар тоглоом тоглож болох вэ? Юу байрч болох вэ? Тэ таад бас дор бичээрэй. За тэгээ өнөөдөр нутаг тай. Баяндаа баярлаа. За толгойгоо төхөр. За баярлалаа. За баярлалаа.